За, сайн байцгаана уу, манайхаа. За, 1 million challenge маань амжилттай сайхан явагдаж байна. За, энэ удаагийн захиалгыг өвт VIP ID channel-та эхлээд бид бүхэн Zoom-дэж live сигналын дагуу эхний ашгийг бол хийсэн. За, тэгээд сүүлд нь би алтыг энэ төвшөнгөөс sell длээгээд энэ удаагийн хөдөлгөөнөөс бол алдагдлыг хүлээсэн. За, хөдөлгөөнийг яагаад sell дсэн бэ гэвэл энд үндсэн хөдөлгөөн, энд pullback, энд шилжүүлэгчийн хөдөлгөөн, энд pullback хөдөлгөөн явж исэн. Энэ хавьяас тухайн хөдөлгөөнийг бол sell дсэн. Хөдөлгөөн доош явж хагаад буцаж өсөөд stop loss-ыг авч одоо 8000 USD-ийн үндсэндээ алдагдлыг хүлээж хагаад буцаж доош унаад алдагдлыг бол шууд хаасан. За, ингээд хөдөлгөөнийг дахиад хүлээж исэн чинь энд нэг юм ойлгомжтой хөдөлгөөнийг бол хөдөлгөөн хийсэн. За, үндсэн хөдөлгөөн явлаа, pullback татлаа, шилжүүлэгч явлаа, pullback явах үед нь sell дсэн. За, хөдөлгөөн дээшээ fake out хийж хагаад доошоо унах үед нийтдээ 80 pip хөдөлгөөнийг авч Монгол мөнгөнд 70 саятай төгсөх хэмжээний ашгийг хийжээ. За, ийхүү 1 million challenge маань маш сайхан явагдаж байна. Тийм ээ. Чи нэгэн зууны суудан биш ээ.